Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За, багш нь өнөөдрийн хичээлээр бие цахилгаан чихба цахилгаан сэнгийн талаар заах болно. Хичээлийн зорилго цахилгаан зэнэг бие цахилгаан чих үзэгдлийн талаар ойлголт өгөх. Хичээлийн зорилт цахилгаан зэнгийн төрөл бие цахилгаан чих үзэгдэл. За, хичээлийн эхлэх юм хүүхдүүд та бүхэн дараах туршилтыг сайтар ажиглаад дүгнэлтээ тэмдэгтээ бичээрэй. Туршилтын хэрэглэгдэхүүн үлээсэн бөмбөлөг, шаар, ноосон идэлэл, цаасны үртэс. За, багш нь хийсэн туршилтынхаа дүгнэлтийг хэлж өгье. Шарыг ноосон идэлээр үрх үед шар цахилгаан зэнэгтэй болно. Тиймээс цаасны үртэс шаранд татагдаж байна. Байгаль дээр эерэг сөрөг буюу нимх хасах хоёр төрлийн цэнэг байдаг. Ижил цэнэгүүд, дүлхэл цэн, эсрэг цэнэгүүд даталцсан. За, эхний зурган дээр хоёр нимх цэнэг хоорондоо дүлхэлцэж байгааг харуулсан байна. Хоёр дахь зурган дээр нимх хасах буюу эерэг сөрөг цэнэгүүд хоорондоо дүлхэлцэж байгааг, даталцсаж байгааг харуулсан байна. Хандсан биеийн нөлөөгөөр биеийг бүрдүүлж байгаа эерэг сөрөг цэнийг ялгархыг нөлөөгөөр туйлшрах гэв. Цахилгаанцын биеийн нөлөөгөөр биеийн эерэг сөрөг цэнийг шилжиж ялгарна. Ойр байгаа цэнийг их хүчээр татагдах учраас бие татагдана. Бие цахилгаанч үзэгдэл нь цахилгаан цэнэгтэй холбоотой юм. Бие цахилгаанч буюу цэнэглэгдэх үед электрон илүүдэлтэй бол сөргөөр, электрон дутагд бол эергээр цэнэглэгдэнэ.
Хувийг ноосон эдлэлд өргөх үед ноосон эдлэлийн электронууд хув руу шилжинэ. Иймд хув сөргөөр зэнэглэгдэж ноосон эдлэл эргээр зэнэглэгдэнэ. За эхний зурган дээр хувийг ноосон эдлэлээр үрж байгаа зураг харуулсан байна. Хоёрдугаар зурган дээр хув сөрөг буюу хасах зэнэгтэй болсон байна. Ноосон эдлэл эерэг буюу нэмэг зэнэгтэй болсон байна. Байгаль дээр орших хамгийн бага эгэл зэнэг бол электроны зэнэг юм. Зэнгийг Q-сгээр тэмдэглэн нэг чинь 1 кулон. Электроны зэнгийн хэмжээ нь хасах 1.6 гүрчтэг нь 10-ын хасах 19 зэрэгт кулон. Зэнгийг хэмждэг багажийг электроскоп гэнэ. Электроскопын зэнгийг мэдэх аргыг сурах бичгийн 87-р уудснаас уншиж зурж аваарай. За энэ зурган дээр болохоор электроскопын зургийг харуулсан байна. Биеийг шүргэлтээр цахилгаанжуулах, нөлөөгөөр цахилгаанжуулах, гэрлээр цахилгаанжуулах гэсэн 3 янзаар цахилгаанжуулж болдог байх нэ. Өнөөдрийн гэрээн сурах бичгийнхээ 75 дугаар хуудасны дасгал даалгаврыг гүйцэтгээрэй. Хичээлд идэвхтэй оролцсон сурагчдаа баярлалаа.